So welcome everybody to session number 14 of our series of supporting mental strength in these challenging times or at any time in our life. За бидний сэтгэл ямарваа нэг тохиолдож байгаа хэцүү бэрхийн өмнө хэрхэн хаттай, тэнхээтэй, эрэг байх чадах юм бэ гэдэг талаар ярьж байгаа энэ цуврал хичээлийн 14-р хичээл эхлэе. So as our usual custom is just to take a few moments to check and adjust our motivation to ensure it's positive. За энэ дугаар болгоныг сонсохынхаа өмнө үргэлж яагаад би энэ хичээлийг сонсох болов гэдэг өөрийн сэтгэл санааг ажаарай. Тэгээд аль болох эрэг сайн болгож засаарай гэсэн. And then continuing with our topic of generosity in this session, as I mentioned in the last one, there's a lot to say about this topic. Түрүүний дугаараараа хичээл дээр бид нар дурдж байсан тийм ээ. Энэ өгөөмөр байхын тухайд ярьж болох ярих зүйл бол дуусшгүй, барагдшгүй гэсэн. Тэгэхээр энэ сэдвээ үргэлжлүүлье. So often people think that generosity is associated just with giving money, and then when people don't have enough money or a surplus of money, they think actually it's impossible for them to practice this. But it's not true. There are many different ways to be generous. Ихэвчлэн бид нар өгөөмөр өглөгч байна гэхлээр зэрэг мөнгө өгөх ёстой юм шиг сандаг тийм ээ. Тэр тийм нэг бодлол биднэрт бүгдээрэнд нь байдаг. Тэгээд надад одоо бусдад өгөх илүүчлэх юм байхгүй шүү дээ гэх бодолтой хүмүүс их байдаг тийм. Гэтэл зөвхөн мөнгнөөс илүү өөр олон юмыг бид нар бусдад өгч болно шүү дээ. So of course material giving is one important way, but there's another way we call giving protection from fear. So to those who are afraid, if we can comfort them in some way, protect them, and another way is saving animals from danger and from death. You know, this is quite a common practice, certainly in the Buddhist tradition, where we save animals from pending death to help overcome or delay life-threatening illnesses. За мэдээж хөрөнгө мөнгө төгрөг өгөх бол энэ нэгэн төрлийн өглөг яхаарахгүй мөн. Тэрнээс гадна биднэрт өөр бусдад өгч болох нэг өглөг юу байдг вэ гэхээр аюулгүй өглөг гэж тийм ээ. Тэгэхээр айж төгшсөн хүмүүсийн сэтгэл санааг тайвшруулах, айж байгаа зүйлээс нь хамгаалах, сахих тийм ээ. Хүнийг болон адгуулсан амьтныг ч гэсэн бид нар одоо бурхны шишинд бол мал сэтэрлэх, амьтны ам гэтлэх нэг сайхан үйл байна тийм ээ. Амиг нь авч дэш хоол хүнс болохоос гэтлгэж аврах ийм өглөг, ам аврах өглөг байж болно. And then also we can give teachings, like for health, mental health, or spiritual health we can call it, like moral and ethical guidance especially, and how to live well, how to live in a non-harmful way. Дараагийн нэг өглөг бол бид нар сургаал, номын өглөг байж болно тийм ээ. Тэгэхээр ялангуяа зөв зүйтэй, ёс суртахуунтай хэрхэн зөв одоо явдал мөртэй амьдрах юм бэ гэдгийг зөвлөгөө, сургаал өгөх ийм өглөг байж болно. And then for those of us who find ourselves in difficult times and think that it's not possible to give, we've nothing to give, then there is a creative method we call visualization. За тэгээд энэ бүхний алийг нь ч өгч чадахгүй байж болох юм тийм ээ. Тийм боломж нөхцөл бүрэлдэхгүй байгаа тохиолдолд бид нар сэтгэлийн өглөг гэж нэг юм байдгаа гэдэг. So basically this means using our imagination, and then in our imagination we can imagine giving, offering to others exactly what they need to survive and to be happy and joyful. Тэгвэл тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр сэтгэлдээ төрслөн одоо төсөөлөн бодох нь байна тийм ээ. Би бусдад хэрэгтэй, шаардлагатай юу байна тийм ээ. Жаргалтай, амгалантай байхад нь, баяртай байхад нь хэрэгтэй юу вэ? Тэр болгоныг би өгж байна гэж бодож сэтгэлдээ бодож болох нь.
And the good thing about this type of giving, actually it's free. It simply takes some time and focus to practice, but we can do it any time and any place. За тэгвэл энэ үйлчлэгийг бид нэр өгөхөд одоо өөрөөс юу ч идэх юу ч шаарддаггүй байна. Магадгүй цаг цав хэрэгтэй болж болно. Тэгээд сэтгэлээ сайхан тогтоогоод тэгээд бүгдэд одоо хүссэн болгоныг энэ өгч байгаагаар төсөөлж болно. And especially if we're out and about and we're in a situation where we see somebody really needs something, at that time we can actually just imagine in our mind that they're receiving what it is they need. This is one way we can really be helpful. It's a private way, but it's effective. Хаан ихтэй гудамжинд үнэхэрийн одоо хэцүү тэ зовж шаналж байгаа, дутагдж гачигдж байгаа тийм нэг хүнийг харах юм бол тэр хүнд одоо хэрэгтэй бүхнийг нь өгж байгаагаар бас сэтгэлдээ бодож болох юм тийм ээ. Тэгэхээр энийг одоо дадуулаад байх тусам улам одоо сайхан амар болдог, амархан сэтгэлдээ бүтээж болдог ийм үйл байна гэх өглөг байна. And then finally, mention a special generosity we call the generosity of spirit. Spirit. Yeah, spirit. How can I say that? Just like being a generous person. You know, you have a very generous heart. Yeah, maybe heart. You can use the word heart. Yeah. За тэгээд энэ бүхнээс гадна өөрийнхөө сэтгэл зүрхийг өгөөмөр болгоход бид нар үргэлж одоо тэрэнд дадаж болох юм тийм ээ. Тэрийг зуршил болгохын төлөө хичээж болох юм. And when we have a generous heart or a generous attitude, we're actually very easy to be with and we're fun to be with. And maybe we all know people like this we really like to be with because they feel so open and nice and they're very kind. Yeah, we enjoy this. За сэтгэл зүрх нь өгөөмөр хүмүүстэй бусдууд хамт байхдаа дуртай байдаг. Тийм хүнтэй одоо ойр дотн элгсэг байхад их амар хэлбэр байдаг тийм. So the very generous-hearted person is radiating happiness, and our very, if we're that person, we exist and we bring joy to others, or we know others who do that for ourselves. За тийм хүнээс аяндаа л баяр баясгалан ундарч байдгаа гэж тийм. Тэгэхээр өгөөмөр сэтгэлтэй хүн болвол бусдад баяр баясгалан бэлгэлнэ гэсэн үг байна. And then as we're coming near to the end of the series, it's just one more session. But we can think that this generous heart is actually bringing all of the pillars of joy together. We're actually practicing them all by having a generous heart. За тэгээд тэр өгөөмөр сэтгэл зүрхтэй хүн гэдэг бол бидний одоо энэ дурдаад байгаа амьдралаа баяр баясгалантай болгохын тулд өөртөө төрүүлэх байх ёстой 8 эрдэм гэдээ яриад байгаа тийм ээ. Тэр болгоныг бүгдээрингийн холбож яадаг зүйл бол энэ өгөөмөр сэтгэл зүрх байна. So just briefly revisiting those qualities and connecting them. За тэгээд энэ дурдж одоо урдын хичээлүүдээр дурдсан тэр 8 эрдмийг эргээд нэг дурсаад санаарай. Generosity actually fosters seeing or appreciating our connection to everyone and everything. Өгөөмөр байна гэдэг бол бид нар бусдад юуг одоо ямар сэтгэл зүрхийг зориулж болох юм бэ? Яаж бусдад тустай байх юм бэ гэдгийг үнэхэрийн одоо холбож байдаг ийм эрдэм байна. The health of humility helps us to recognize our place in the world. Даруй төлөв байна гэдэг бол бид нар яг энэ одоо ямар байр суурьтай байх юм бэ гэдгийг маань тодорхойлж байдаг. The quality of humor, having an ability, especially to laugh at ourselves when we do something silly, or to be able to laugh with others and not take ourselves so seriously. За нарийнтай одоо алай хошин байна гэдэг бол тийм ээ бидэрт бас үргэлжийн баяр баясгалан авчирч байдгаа гэж хэлсэн тийм ээ юм болгоныг айхтар хүн дээр хүлээж авахгүй байхыг тийм өглөг байна. And then the quality of acceptance of life in which we do not force life to be other than what it is. За нөгөө юмыг байгаагаар нь хүлээж авнаа гэдэг тийм нэг эрдэм байгаа тийм ээ тэр бол байхгүй боломжгүй юмыг хүчлэхгүй гэсэн үг байна тийм.
The generosity of forgiveness of ourselves and others. За дараагийнх нь нөгөө уучлах гэдэг бол бас л нэгэн төрлийн өглөг юм тийм ээ. Уучлж өршөөнөө гэдэг. Өөртөө бусдад өгж байгаа өглөг. And having that heart of gratitude for all we have been given and have and can do. За талархал гэдэг бол мэдээж өөрт байгаа тийм ээ. Өрөөлд байгаа, өгсөн, авсан бүхэндээ талархах сэтгэл юм. And the generosity of compassion, having that desire to help those who are in need. And from this comes the generosity that we call as wisely selfish, one that recognises that helping others is also helping ourselves. За тэгээд тэр нэгүүлсэнгүй сэтгэл гэдэг бол бусдад мэдээж өгөх бас нэгэн төрлийн өглөг юм аа гэж тийм ээ. Өөртөө бусдад туслах юм бол өөртөө тусалж байна гэсэн үг. So in concluding this session, wishing for everyone to realise joy and have a happy, healthy and fulfilling life. And we have just one more session, but let's close this one now with a few deep breaths. 3. Ингээд энэ хичээлийнхаа төгсгөлд бас урдын ядлаар 3 удаа гүнзгий амьсгал авч гаргая. And then conclude with thinking that as I think more about generosity, may this wonderful quality expand, warm and grow in my heart. Ингээд төгсгөлд нь энэ өгөөмөр байна гэж юу гэсэн үг юм бэ гэдэг талаар илүү би бодож тунгаая гэдэг нэг ам ууртаа авчлах юм. Тэгээд энэ эрдэм миний сэтгэлд улам улмаар аривдах болтугай гэж зориулаарай. And then just dedicating to the benefit of yourself and others as we close the session. Тэгээд хичээлийг сонссон өөрт болоод өрөөл бусдад тустай байх болтугай. Thank you very much for your participation. Баярлалаа.